Залбирлаас эхэлсэн. Энэ өрөөж гисэн бурхан минь танд найдаж байна. Энэ дүүрий чинь биднэрт тавраа үгээ айлдаж. Өнөөдөр үгийг сонссон. Сонсгоос өмнөх сонсны дараах тэр бүх байдлыг өөрчлөх хэрэгсэж байна. Тэр бүгдийг эзэн та өөрчилж өгч. Бурхан талхал таалагдж байна. Чөлөө цэглэнийг санаж өрөөж өгч Иесус Христосийн нэрээр залбирлаа. Өнөөрөө тэмэртэй Ором номноос одоо үндэслэн ярилцахыг хүсэж байна. Оромын 1-р бүлгийн 1-ээс 5-р бүлгийн 11-р эшлэл хүртэл бидний үйлдсэн нүглүүдийн талаар ярьж байна. Бидний үйлдсэн нүглүүдийн талаар энд олон тоо байгаа нүглүүд. Энэ нүгэл яаж бас одоо уучлагдах вэ? Өршөөгдөх үү? Уучлал. Justification. 어떻게 우리가 용서받는가? яаж бид нэр уучлагдах вэ? Forgive. 이것을 얘기하고 энэний талаар ярьж байна. 그다음에 이제 дараа 5-р бүлгийн 12절부터 12-р эшлэлээс 5장 5-ын 21절 21-р эшлэл хүртэл 우리가 그리스도인이 원래 그리스도인 угаасаа Адам дотор байсан гэдгийг. 아담과 우리와의 관계. Адам болон бидний холбоо хамаарал ямар байсан бэ гэдгийг ярьж байна. 또 그와 마찬가지로 яг үүнтэй адилхан Христ ба 우리의 관계. өнөөгийн бидний холбоо ямар болсныг 5:12-оос 5:20 хүртэл ярьж байна. 이것은 6장부터 6-р бүлгээс 1-ээс 기초를 여기다 두고 있습니다. одоо 6-р бүлгийн 1-р эшлэлийг ярихын тулд энэ яг үндэс суурь одоо 5-р бүлэг хүртэл байна. Та нар зэрж байгаа 1-р бүлгээс 5-р бүлгийн 11-р эшлэл нүглүүдийн талаар ярьж байна. Гэхдээ 5-р бүлгийн 12-оос 5-р бүлгийн 21 хүртэл ганц тооны нүглийн талаар ярьж байна. 이 죄는 нүгэл 여기서는 ганц тооноор олон тооны нүглүүдийн тухайд ярихдаа өршөөл уучлал ярьдаг. Гэхдээ ганц тооны нүглийн тухай ярихдаа одоо 구출을 말해주는 거죠. ангижрах тухай ярьдаг. Deliverance, salvation. Salvation 이거 авралын тухай. Тэгээд 구원은 우리가
одоо амжирах болж байна. 계속의 죽음을 믿으면 구원을 받는 거예요. Энэ авралын тухайд бол тийм ээ. Бид нэр зөвхөн нэг удаагаар Есүс Христийг бидний төлөө өгсөн үхэл одоо итгэл аврагдана. 생활 가운데서의 Гэхдээ энэ нүглээс ангижрах гэдэг бол бидний өдөр тутмын амьдрал 이거는 одоо 칭의의 ангижирч явах зүйл. 의롭다 하시는 문제고 의롭다함을 받는 문제. 이거는 Уучлалт бол зөвтгөлийг хэлж байна. Зөвтгөл гэсэн. 문제를 다루는 거죠. Уучлал бол уучлалын үр дүн бол зөвтгөл. Тэгээд Sanctity. ингэж нүглээс ангижирсны үр дүн нь юу гэхээр зэрэг ариусгагдах гэдгийг хоёр талаас нь ойлгох хэрэгтэй. 성화의 문제를 다루고 있습니다. Sanctification. 아담으로부터 죄가 왔다고 그랬습니다. 여기 5장 10절 아담으로부터 죄가 와서 Юу Роми 5:10-аас Адамаар дамжин нүгэл орж ирсэн гэдгийг хэлж 모든 байна. 사람에게 죄가 있었고 Адамаар дамжин бүх хүн дэлхийд нүгэл орж ирсэн бөгөөд тэр нэг хүний хэмжээлэн 한 사람과 бүх дэлхий нүгэлтэй болсон гэдгийг хэлж байна. 그리스도 한 사람이 십자가에 Гэтэл 죽음을 순종하시고 дараа нь Христ гэдэг ганц хүн загалмай дээр тоглоход дагснаар бид нар ч гэсэн яг зөвхт хүн болно 어떻게 그렇게 될 수가 гэж 있나 хэлж байна. 하는 것이 6장 1절부터 11절까지 왜 Тэгвэл 그래요? Ромын 6-гийн 1-ээс 11-р бүлэгтэр бид нар 연합교회 яаж энэ 그리스도와 우리가 하나기 аврагдах вэ гэдгийг хэлж байна. 네. 그리스도와 그리스도와 우리가 бидний холбоо. 붙여졌기 때문에 Өөрөөр Христэд бид нар залгагдж холбогдсон учраас бид нар аврагдана. 그래프트 저 붙여졌다. залгагдах тухай ярьж байна. 이것은 그리스도인이 그리스도 안에서 이루어진 사실이에요. 그리스도 안에서 Энэ бүх зүйл бол Христ дотор биелүүлсэн бодит үнэн, биелэгдсэн бодит үнэн. 이루어진 Христ дотор биелэгдсэн 사실이에요. үнэн. 에, 6장 1절부터 11절까지 읽어보면 우리는 6-гийн 1-ээс 11 дээр 침례로 함께 장사되고 Есүс Христтэй бид нар баптизмаар одоо 부활의 орчуулагдаж 부활을 연합해서 Христийн дахин амьдлалтай холбогдож шин амьд дотор явах болсон гэж хэлж байна. 그러니까 가지로 말하면 옛 가지가 잘려지고 Одоо мөчрөөр ярих юм бол хуучин мөчр одоо таслагдаад 새로운 나무에 접붙여져서 바로 새로운 나무가 그리스도예요. шин модонд одоо залгагдсан тухай 그리스도의 ярьж болно. 생명을 계속 빨아들였습니다. Тэр мөчр учраас бид нэр нөгөө нэг байнга одоо модонд залгаатай байх юм бол модны шимтжил биднэрт байнга хангаагдана. 그런 위치에 그렇게 되었기 때문에 Бид нар бол нэгэн 그렇게 만들어진 тийм байр суурьтаас нэгэнт одоо холбогдсон модтой. 이렇게 되었기 때문에 Ингэж холбогдсон гэдгийг хэлж байна. 한 사람으로 Нэг хүнээр дамжуулан 한 사람 예수 нэг 그리스도께서 хүн Есүс Христийн үхлээр дамжуулан олон хүн 의인으로 зөвтгөл 조성된다는 말이에요. өөрөөр тэнд их хил дээр бол зөвтгүйдэн гэдэг үг байгаа энэ Ромын 5 дугаар бүлэг дээр. 의인으로 Гэтэ энэ их хил дээрээ 한 사람이 одоо зөвөр бүдүүлнэ гэдэг 예수 тийм 때문에 утга байдаг нэ. 아담 한 사람 때문에 Бид нар Адам гэдэг хүний учраас энэ дэлхий дээр нүгэл орж ирээд бид нар нүглээр бүрдүүлэгдсэн. Тэгвэл Христ гэдэг хүний дуулахтай дагалдаар дамжуулан бид 그렇게 нар 그렇게 된 이유는 зөвөр бүрдүүлэгдэн. Гэхдээ ингэж чадах тэр шалтгаан нь юунд байна вэ гэж 6 дугаар бүлэг дээр бид нар Адамтай холбоотой байж салаад Христ дотор холбогдсон учраас бид нар одоо ингэж чадна. Христ өөхөх үед бид нар ч гэсэн бидний хуучин хүн өгсөн Христ дахин амьлах үед бид нар ч гэсэн дахин амьсан. Христийн үхэл, Христийн дахин амьлалтай бид нар холбогдсон. Ингэж Библиэлд дээр шүү дээ. Тэгээд 6 дугаар бүлгийн их одоо залгагдсан холбогдсон гэдэг үг байдаг. Тийм учраас бид нар Христ дотор байх юм бол Христ дотор байгаа тэр бүх шимт хичээл Христийн бүх мөн чанарыг бид нар өөртөө хүлээн авч чадна.
6장 12절부터 6-гийн 12-аас 마지막 절 21절 23 дугаар ишлэл хүртэл 6-гийн 23 хүртэл 까지는 мөчр 이렇게 됐기 때문에 мөчр нэгэд холбогдсон учраас бие ёстой гэж хэлж байна. 자신을 드러라. өөрийгөө өргөх ёстой. 너희 지체는 Та нар 죄의 өөрсдийн эрхтэнгүүдийг нүгэлт биш харин одоо зөвийн 우리가 үчиртэй 자신을 өргөдөг 드려야 үг тэнд байгаа. 원래 우리 자신을 드리는 것이 아니라 원래 우리 Гэхдээ бид нар яг 자신을 өөрөө өөрийнхөө тэр хуучин байгааг өргөх биш. Бид нар нэгэнт одоо өмнө бүлгүүдэд ярьсан мэт одоо энэ бүхнийг биелэгдсэн учраас бид 지어졌기 때문에 이렇게 шинээр өргөл бүтээгдсэн учраас бид нар өөрсдөө өргөж байгаа. 그리스도한테 부활 Христианд өгч Христианд дахин амьсан 새로운 피조물이 됐잖아요. шин бүтээл болсон шүү дээ. 그렇게 됐기 때문에 Тэгж 우리가 одоо шин бүтээл болсон учраас бид нар өөрсдөө өргөхгүй бол болохгүй. 거룩함에 Тийм 있는 байдалд 삶을 орсон байна. Тэгээд бид нар 이것이 입장 ариуны үр жимстэй, ариутгалын үр жимстэй бол, ариусгалын үр жимстэй бол. 자, 오늘은 오늘들- 로마서를 Өнөөдөр бид нар Арам номыг 한 30분 내에 전달할 거예요. 30 минутын дотор бүгдийг хэлнэ. 그래 이걸 잊어버리면 안 돼. 일생토록 이건 딱 Та нар өөрөө энийг насан турш өөрийн дотроо одоо сэлэх хэрэгтэй. Энэ бол маш чухал хэрэг. Өнөөдөр 예. 사람들에게 부족한 게 뭐야? хүмүүс дутж байгаа зүйл юу вэ? 예? Юу гэж бодож байна та нар? Энэ үнэн дутж байна. 몰라서 Энэ үннийг сайн мэдэхгүй байна. 안다고 생각하지. Бүгд тэр мэддэг гэж боддог. Гэхдээ яг үнд бол үннийг мэддэггүй. 예? 여기에 문제가 있는 거예요. Энд асуудал байгаа. Өнөөгийн олон асуудал бол үндэс нь энд байгаа. Үннийг мэдэхгүй. 다음에 이 7장으로 가야 되겠죠? Дараа нь 7 дугаар бүлэг рүү очие. 7장은 7 дугаар бүлэг 굉장히 중요해요. маш их чухал. 로마서 7장. Ороомын 7 дугаар бүлэг шиг 7장은 чухал. 뭐가 나오냐? 율법이 나와요. 7 дугаар бүлэг дээр хууль гэдэг үг гарч байгаа. 그다음에 1차가 나와요. Дараа нь махан бие буюу махбод гэдэг үг гарч байгаа. 7장은 이 두 가지가 중요한 단어예요. Тэгээд та нар 7 дугаар бүлэгт энэ хоёр нэр томьёог сайн ажиглах хэрэгтэй. Нэгдүгээр нь хууль, хоёрдугаар нь 7장에서 사도 바울이 말하고자 하는 게 뭔데? 7 дугаар бүлэгт тэгвэл Паул юу ярихыг хүсэж байгаа вэ? 율법 지켜야 되잖아요. 사실. Хуулийг сахих. 율법을 한 번도 성경 신약성에 율법을 폐한다 소리 안 했어요. 율법은 없어서 안 지켜도 된다 소리 안 했어요. 그런데 당신이 스스로 Та өөрөө те 율법을 지키려고 애쓰다가 хуулийг биелүүлэхээр одоо чармаадаг шүү дээ. Бид шинэгийн дээр тийм үг байхгүй ч гэсэн хүн өөрөө ингэж хуулийг биелүүлэхийг одоо биелүүлэхээр хичээж чармаадаг. Үнийг 7 дугаар бүлэг дээр ярьж байгаа юм. 제가 썼죠 여기다가 Би энд бичсэн байна. 로마 7장 7 дугаар 스스로 бүлэгт 사람이 хүн өөрөө сайныг хийх тусам үйл хэрэг бүтлгүүтэж сүрч байгаа талаар ярьж байна 7 дугаар бүлэгт. 6장은 죄와 Тэгэхээр 6 дугаар бүлэг нь нүгэл ба хуучин хүний холбоог 여기 6장 죄와 옛사람의 관계에서 옛사람이 죽었기 때문에 одоо хуучин хүн өгсөн учраас та нар хуучин хүн Есүс таамд өгсөн учраас бид нүглээс чөлөөлнө гэдгийг хэлж энэ бол бодит үнэн. Христ дотор өөрөөр хэлбэл нэгд биелэгдсэн үнэн. Энэ объектив үнэн. 그런데 Гэхдээ 7장은 7 дугаар бүлэг 주관적인 삶이에요. одоо яг юу 이렇게 бодит 된 амьдрал 것을 우리가 믿는 거죠. 전 이렇게 되었다는 것을 알아도 бид нар энэ 6 дугаар бүлгээр эзэн бид нар хуучин хүн өгсөн гэдгийг мэддэг ч гэсэн 율법을 지켜보려고 내 스스로 한번 мэддэг ч гэсэн 7 해보겠다. дугаар бүлэг дээр ирэх юм бол хүн энэ хуулиар ёсоор нэг амьдраад үзье. Энэ сайныг хий гэсэн юм махбод хүний төр угаасаа байна. 스스로 여러분은 할 수 없다. 왜? 여러분들의 육체가 여러분 자신이 너무 부패해요. Гэхдээ хүний 하나님의 махан 지킬 수 있는 махбод 상태가 아니다. маш ялзарсан учраас бурхны хуулийг сахих боломжгүй гэдгийг 그걸 알려드리죠. 7 дугаар бүлэг дээр харуулж өгч байна. 하나님 우리가 뭔가를 잘해보기를 원치 않고 Бурхан биднийг 율법을 аливаа нэг сайн хэргийг сайн хийгээсэй гэдэг. Өөрөөр хэлбэл хуулийг сайн биелүүлээсэй гэж хүсэж байгаа биш. 성령께서 Христийг бидний дотор амьдруулахыг хүсэж байна. 그렇게 해야 돼. Тэгэд ариун сүнсээр бүхнийг хийлгэхийг хүсдэг. 해야 되는데
우리 육체가 Гэтэл бидний махан 할 수 бие 없다는 것을 хийж чадахгүй гэдгээ мэддэггүй. 8장이 아니야. Тийм учраас нөгөө 8 дугаар бүлэг дээр байгаа тэр ариун сүнсний дарах амьдрал гарахгүй. 그래서 7장은 Тэгэхээр 7 дугаар бүлэг бол 사도 바울이 자기 자신의 예를 들어서 Паул өөрийнхөө жишийг дурдсан байна. 율법을 지켜보려고 아무리 애를 써도 안 되더라고. Одоо өөрийнхөө жишийг дурдсан байгаа. Би одоо дотор ингэ шунал байгаа боловч тэр шуналыг одоо болий те. Шунхарахгүй бай гэж маш их чармаасан боловч ерөөсө болохгүй байгаа тэрийг ярьсан. Тийм учраас 7-24 дээр аяа би зөвлөнтэй хүн юм аа. Энэ намайг энэ хүүхлийн биес аврах вэ гэж ашиглаж байна. 하나님이 이거 지킬 수가 없어. Тийм учраас тэнд дүгнсэн байгаа. Хүн махбодоор бүхний хуулийг сахих боломжгүй гэдэг. Тийм учраас бид ямар нэгэн сайн юм хийж чадна би хийн гэдэг тийм чармаалт байгаа шүү дээ. Тэр чармаалт боломжгүй гэдгийг хэлж байна. 성령께서 그 사람 안에서 역사하시도록 기회를 부여드리지 못하냐? 그거는 아직도 그 사람이 끊어지지 않았어요. Яг тэгвэл ариун сүнс дотроос ингээ үйлдэх тэр боломжийг олохгүй байгаа зэрэг өөрөө нэг хийх гэж чармаагаад өөрөө хийгээд нэг хийж чадна гэсэн итгэл найддаг. Өөрөө өөртөө итгэх тийм итгэл байгаа учраас бурхан нэг та нэг жоохон туслаад өгчих юм бол би ийм сайныг үйлдэж чадна гэсэн хүсэл байгаа. Байгаа учраас 로마 8장은 성령만 있어요. байгаа учраас 8장은 성령만 있어요. Ромын 8 дугаар бүлэг дээр ерөөс ариун сүнсийн тухай ярьж байгаа. 성령의 법. Амийн ариун сүнсний хууль гэх мэтэр ингээд. 성령만 있어요. Тэр 8 дугаар бүлэг дээр зөвхөн ариун сүнсийн тухай ярьж байгаа. Ариун сүнсний талаар ярьж, ариун сүнс бидний талаар ярьж байна. 하나님 영이라고도 하고 Бурхны сүнс, Есүсийн сүнс, Есүсийг хүчтэй санагдуулсан нэгний сүнс, амийн ариун сүнс гэхэд 어떻게 ариун сүнсийн тухай ярьж байгаа. 그거는 Яаж бид нар ариун сүнсээр амьдрах вэ? 실장을 확실하게 Үүний 지원하지 못하기 때문에 성령이 안 7 дугаар бүлгийг сайн туршаагүй учраас 8 дугаар бүлгийн тэр ариун сүнсээр амьдрах нь гарахгүй байна. 자기에 대한 өөр 기대가 тандсан 아직도 있어. өөртөө итгэх итгэл найдвар тавьж байгаа. Өөр тандаа цөхөрөхгүй байгаа. 내가 그래도 Би ер нь бол мэднэ. Би үннийг мэднэ. 내가 그래도 역량이 좀 있어. Би яасан ч гэсэн хинжээ байгаа. Надад бас 내가 ухаан байна. 우산은 있어. Надад 내가 авьяас 뭔가를 бэлэг 할수 байна. 있어. 기회가 없어. Ямар нэг юм хийж чадна. Гэхдээ надад боломж олдохгүй байна гэсэн тийм байнгын өөрөө хийж чадна гэсэн итгэл найдвар байдаг. 끊어지지 않아서 Өөрөө өөртөө итгэх нөгөө итгэл нь тасрахгүй учраас 8 дугаар бүлэг ирэхгүй байна. 7장에 머무르면서 그저 다 말이야 말. 7장에 이것이 통과가 안 되면 그래서 그런 사람이 나는 성령을 따르겠다. 나는 진리를 7 дугаар бүлгийг дамжихгүй бол би бол дагдаг аа, би бол ариун сүнсээр явдаг. Энэ бүх зүйл бол зүгээр онол болж өгнө. 7 дугаар бүлгийг бодтойгоор дамжих. За дахиад 오늘날 өнөөдөр 부족한 게 뭐냐? хамгийн дутж байгаа зүйл юу вэ? 뭐가 부족해? Та нар юу дутж байна гэж бодож байна? 진리가 부족한 거야. Үнэн чанартай өнөөдөр 모르는 거야 사람. 여기서 통과 믿고. 한 장 통과가 안 돼. энэ нэг бүлгийг дамжиж чадахгүй. 그럼 왜 뭐야? 생활이 Тэгвэл 안 나오는 거야. 안 나? тийм учраас нэг жинхэнэ бодит тийм амьдрал гарахгүй. 그냥 Хүмүүсийг 후딱 дагж байгаа. 받았다고 하지 말아요. 후딱 됐다고 하지 말아. 아니요. Тэгээд 그렇게 대충 넘어가지 않아. тийм ерөнхий байдлаар бид нэр явж болохгүй. 오후나 나는 공부하는. Аяа би зовлонтой юм энэ хүн үхлийн биес намайг үхлийн бие гэдгийг 죄의 юу 죄 гэдэг. 없다니 죄의 무게다. Үхлийн бие гэдгийг бодож үзээрэй та нар энэ бие байна. 그 육체로 내 Нүгэл 육체로 үлдэхээс өөр 하나님의 үхлийн 뜻을 одоо 이루시- тэр буураа дараа байдлаас өөр юу ч байхгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Бурхны хуулийг сахих боломжгүй байна гэдгийг мэдэх хэрэгтэй. 그래서 나에 대해서 완전히 Өөр 철저하게 тандаа 절망. бүрэн одоо цөхөрөх хэрэгтэй. Бүр одоо юу гэдэг. 이것이 손을 Өөр 완전히 тандаа 말- цөхрөнгөө барах хэрэгтэй. 나에 대한 기대가 포기돼. Өөр тандсан итгэл бүр дуусгах хэрэгтэй. 절대 Тэгэхгүй 그렇지 않거든. тэгэх юм бол 8 дугаар бүлгээр орно. Ариун сүнс бидний дотроос бидний дотор оршиж 그렇게 내 자신에 대한 өөр тандсан 기대와 итгэл 소망이 완전히 найдвар 끊어졌을 때 тасрахгүй. 뭐가 바뀌냐면 생각. итгэл найдар тасрыг үл бид нэр санаа өөрчлөгдөх хэрэгтэй. 육신의 생각이 나오고 Махбодын 영의 санаа. 생각이 나오고. Тийм ч 8 дугаар бүлэг дээр сүнсний санаа, махан биеийн санаа гэж хэлж байна. 내가 할 수 있다. 비 내가 хийчихна. 해봐야겠다. 이런 사람 Би 생각은 хийж чадна уу? Би наадах чи хийн. 그 사람은 гэсэн санаатай хүн бол тэр хүн 사람이 만나 үхлийн санаатай хүн байна.
өөртөө итгэж найдаж байгаа тэр санаа бодолтой хүн бол 내가 할 수 없는 사람. би үнэхээр хийж чадахгүй хүн. 나 자신에 대해서 Би өөр тандаа үнэхээр зөвхөрхөө барсан хүн шүү. 그런 사람이야만이 말로 영의 생각을 할 수 있는 Зөвхөрсөн хүн л сүнсний санаатай болно. Санаа бодолтой. 주님, Эзэн минь ээ. 내 생각은 소용없어. Миний санаа бодол 내 үнэхээр 생각해봤자 소용없어. би ингэж сонсож тэгж бодсон ч гэсэн 내 뜻을 세워봤자 ашиггүй байна. Би өөрийн хүслийг ингэж 아예 내 생각은 부익하다. миний санаа бодол маш их одоо хүчгүй бас маш их тусгай. 그럴 때 그 Гэдгийг 사람은 ойлгох үед ойлгох юм бол эзэн бас санах эзэн бидний санаа бодлыг өөрчлөх тийм боломжийг олгоно шүү дээ. Өөртөө зөвхөрчээд эзэнд боломж олгоно. 하나님의 생각, 진리의 생각, 영의 생각이라고 있어요. 생명과 평안. Сүнсний санаа бодол нь амь хийгээд амгалан гэж хэлж байгаа шүү дээ. 내가 사람들하고 대화를 Хүмүүстэйгээ ярилцвал 아직도 자기에 대한 기대에 포기 못하는 өөрт хандсан тэр итгэл биш шүү. Өөрт хандаад ерөөс зөвхөрөхгүй 그러니 биш. 그 사람 속에 영이 성령이 역사할 수 있어요. Өөрт хандаад зөвхөрөхгүй бол ариун сүнс тэр хүний төвлөдөггүй. 성령이 따른다. Гэхдээ амаараа бол би ариун сүнсийг дагж байгаа, эзэн ингэж үлдсэн, тэгж үлдсэн. Би дагж байгаа, ингэж ярьж байгаа боловч яг бодит амьдрал нь тийм биш. 손이 들리죠. 하는 거 보면 알아요. 하는 거 보면 알아요. 그 사람이 하는 걸 보면 알아요. 행동하는 거. 여러분 제 주위에 계시죠. 많은 사람. Миний хүчин тойронд ах トゥ нар зөндөө 제가 뭘 하려고 하는 게 있어요. намайг харж байгаа. Би ямар нэг юм хий гэдэг хүн биш. 참 가까이 있습니다. Миний хамгийн ойрхон ах トゥ нар намайг мэдж байгаа. 나 할 수 있는 거. 내가 뭘 해야 돼요. Би ястан ийм хийн одоо цаашд ингэн ямар нэг хийх гэж байгаа хүн биш. 그런 내 자신에 대해서 절망하지 않은 사람의 생각은 영의 생각이 될 수도 없어요. Бид өөрсдөө хандаад зөвхөрөхгүй бол сүнсний санаатай болох ямар ч боломжгүй. 자기를 중심으로 해서 Яг өөрийгөө голдсон болгосон. Би юу хийж чаднаа гэж одоо өөртөө итгэсэн итгэлээр тавьж байгаа. Ийм санаатай хүн бол сүнсийг дагахгүй. 생활은 볼 것도 없어요. Хэрвээ санаа зөв биш байх юм бол тэр хүнээс одоо найдах юм байхгүй бол 영을 쫓는 삶이 나오지 않아요. өөрөөр хэлбэл сүнсийг дагсан амьдрал гарахгүй юм хүнээс. Сүнсийг дагах тухайд эвдэрсэн гэж хэлж байна. 그래서 이제 로마서 Тийм учраас Ромын 8 дугаар 8장 얘기 그러니까 결국은 8 дугаар бүлэг 정상적인 그리스도의 삶은 хэвийн Христ 성령의 복이 죄와 хэвийн Христийн хүн болтон яг зүгээр энгийн Христийн хүн бол одоо амийн ариун сүнсний хууль 성령께서 дотор үйлдэж тийм үхэлгээ нүглийн улаас чөлөөлнө. 그리스도의 너희 안에 거하십니다. 성령이 너희 안에 거하십니다. 성령께서 우리 안에 거하십니다. ишлэлдэр юу ч гэсэн үү ариун сүнс таны дотор оршин байвал гэж хэлж байна. 그렇게 사는 거예요. 그럴 때 너희는 육신에 있지 않은 영이 Тэгэх юм бол та нар махан бие биш харин сүнс болно. 8 дугаар бүлгийн 9 дугаар ишлэлээр ингэж хэлж байна. 그런데요. 그렇게 되면 그렇게 이렇게 살잖아요. ингэж 성령이 우리 안에 ариун 거하시고 сүнс бидний 우리 дотор 안에 оршиж 성령께서 бидний дотор ариун сүнс 인격이 되어서 모든 одоо 것을 бодгол болж бидний дотроос хийх юм бол 너희 죽을 몸도 원래 тэр 우리 битгий 죄의 몸인데 хэрвээ бидний бие бол өмнө бүлэгдээр үхлийн бие гэж хэлсэн шүү дээ. Гэхдээ та нар энэ үхлэх бие ч гэсэн амьдлна гэж хэлж өөрөөр хэлбэл биед ч гэсэн ариун сүнс нөлөөлнө гэдэг үг. 이것이 8장. Энэ бол 8 дугаар бүлэг. 자, 이렇게 해서 여기 8장 끝났어요. Ингэж 8 дугаар бүлэг төгсдөг. 제가 많이 안 하고 12장으로 넘어가요. Тийм учраас би одоо 9-10-11 орхиод 12 дугаар бүлэг рүү шууд орно. 12 дугаар бүлэг дээр чуулганы тухай гарч байна. Би Христийн биеийн талаар. 이렇게 8장까지 이루어진 사람들이 아니면 8 몸의 дугаар 생활은 불가능해요. 8 дугаар бүлгийг одоо дамжихгүй 자기가 бол 그냥 있는데 어떻게 몸이 나와? биеийн талаар ярих боломжгүй. Биеийн амьдрал. 몸의 지체라는 데는 새롭게 있는 사람들이에요. Биеийн эрхтэн гэдэг бол ингэж шинээр бүрдүүлэгдсэн хүмүүсээс бүрддэг. 다시 부활한 사람. Тэр бол хүч дахин амьсан хүмүүс. 새로운 비전.
шинэ бүтээл. 자기 나가 없어요. Би гэдэг юм байхгүй. 로마서 7장에 내가 많이 나왔어요. 아람의 닫고 들이 비 내가 한번 하나님을 기쁘시죠. 비 내가 하고 би ингэж хийн би гэдэг нь биш байна. 8 дугаар бүлэгт 성령밖에 ариун сүнсгээс өөр юм байхгүй. 8 дугаар бүлэг. 내가 하는데 어떻게 교회가 나오냐고. Тэгвэл би гэж байгаа юм чи яаж тэгвэл амьд үзэлтэй байхад яаж 한 몸만 12 дугаар бүлэг дээр би гарах вэ? 머리만이고요. Тэр 12 дугаар бүлэг дээр одоо толгой байна, би байна. Тэгээ зөвхөн эргэтэл гэж байна. 서로 의지하고 Би 다른 найдаж 이치로 의지하고 өөр нэг эргэтэндээ найдаж түшиж байгаа. 서로 다른 직분이 있어요. Мэдээж өөр авьяас бэлэгтэй. Үүрэгтэй. 주장이 없어요. Ямар нэг одоо нэг баримтлал махан хүсэл гэж байхгүй. 한 몸 안에서 Нэг бие дотроос эзэн өгсөн тэр нөгөө нэг үүрэг дагуу үргэл гүйцэтгэх. 내가 뭔지 Тэр бол эргэтэй шүү дээ. Чиний бие, миний бие гэж. 여러분 손하고 발하고 코하고 입하고 다 드는 거 봤어요. Та нар амартай гар хөлтөөгөө маргалдаж байгааг харсан. 내가 집어야 되는데 왜 네가 집냐 봤어요. 응? Би гэртээ байна чи хаана вэ гэж. 아니 хэлж 손이 байгааг харсан уу? 집으면 되지 발이 집는 거랑 마찬가지지 왜 손이 집는데 발이 말하기로 왜 네가 집냐 내가 집냐 봤어요? Гар одоо юмыг барих байтал хөл 눈이 чи юунд 봤으면 барьж 되지 бариад байгаа юм бэ 왜 гэж 네가 보냐 хэлсэн. 내가 봐야지 봤어요? Нүд харах ёстой. Тэгтэл өөр нэг эрэгтэй чи 코가 нүдээ 냄새 яагаад хараад 맡으면 байна? 되지 왜 гэж 귀가 хэлэхгүй 말하는 шүү дээ. 말이지 너 왜 냄새 맡냐 내가 맡는 냄새 맡아야 돼 Одоо хамарт өөр нэг эрэгтэй би үнэртэх ёстой байтал. 로마서 Чи үнэрлээд 6장에 байгаа гэж хэлэхгүй шүү дээ. 모든 옛사람이 죽었고요. Арамын номыг 7장에서 харахад 육체가 6 дугаар бүлэг дээр бүх махан бий дуусч байгаа. 7 дугаар бүлэг дээр одоо бүрэн тэр цөлсөн байдлыг харж байгаа амьдрал дотор. Тэгээд 8 дугаар бүлэг дээр ариун сүнсэд гарч байгаа. Тэгвэл 12 дугаар 8 дугаар бүлэг энэ сайхан байдал бий болохгүй бол яаж Христийн биеийн талаар ярих вэ? Ярих ч боломжгүй. 자, 로마서를 갖다가 이렇게 빨리 하는 사람 봤어요? Та нар Арамыг ингэж товчхон ярьдаг хүн харсан уу? 다 했어요. Харсан уугүй юу? Хэлээч. 결국은 Эцэст. 오늘날 문제는 진리인 문제예요. Өнөөдрийн асуудал бол үннийг мэдэхгүй л байгаа шүү. 이렇게 말하기는 쉬운데 Ингэж хэлэх нь амархан. 여러분 듣기 쉽죠? 이렇게 말하는 건 절대 쉬운 게 아니에요. Ингэж одоо хэлэх нь бол амархан байж болох юм. Гэхдээ амьдрал тийм амархан биш ээ. 예, 오늘 제가 오전에 Би 전적으로 5 의한 дугаар бүлэг дээр 목숨을 다하고 비바람 5 дугаар бүлэг дээр би та нарыг бүгдээр амнаас зориулж явъя гэж хэлсэн шүү дээ. 나는 가리라. Би явъя. Явна. 그냥 여러분들이 Үнний замаар явна гэж хэлсэн. 그런 그 가리라는 용기와 Тэр 목숨을 явъя 다하고 гэдэг зориг, 가리라는 용기와 тэр зориг 다 좋은데 зориг бол их сайн байна. Гэхдээ тэгээ санаа зовж байгаа зүйл юунд байна вэ хөөсөр? 많은 베드로가 생겨나요. Одоо олон Петрүүд үүсвэл яана. 목숨을 다 바치겠습니다. Би таны төлөө өөрийгөө бүгдийг өргөе эзэн минь ээ гэсэн олон Петрүүд үүсвэл яана гэж санаа зовсон гэдэг. 사람의 Хүний 사람의 뜻은 хүний хүсэл, хүний зориг бас тийм амархан биш. Тэр зүйлээр бас дотоод улам гэдэг нь бол харагдаж байгаа. 로마서 8장에 와야 Арамын 5 дугаар 8 дугаар бүлэг дээр ирж ижил хүн одоо юу зоригтой тэгж явж чадна. 그렇게 해서 가는 거지. 7장에 있는 육체가 7 дугаар бүлэг дээр махбодоор дүүрэн хүн одоо цөхрөнгө барж байгаа хүн хэцүү явхад 전문가가 아닌 사람들은 그런 또 노래를 듣고 갈망을 듣고 또 감동한다니까요. 아 진짜 갈망이. 아이 사람 헌신 대단. 저는 하도 많이 속아요. 아니 일단 7장을 넘어서 8장으로 들어섰는데요. 8장으로 들었으면 은사대로 은사도 등급이 있습니다.
저희 전형적인 질문 수준이 되게 높으네. 내가 асууж байгаа асуулт маш өндөр байна гинэ. 아주 질문이 좋습니다. Сайхан асуулт асууж 우선 байна. 질문은 칭찬하고. 성경에는 은사의 어떤 등급, 높은 은사나 낮은 은사 이런 등급이 전혀 없다라고 말하지 않았습니다. Би бол одоо ийм өндөр доод ийм бэлгээрээс янз янз байгааг хэлж чадахгүй. 등급보다 더 중요한 것은 Тэгээд зэрэг дивээс өөр 다양성. зэрэг дивээс бэлэг авсан тухай зэрэг див гэж ярихаас илүүгээр тийм ээ. Зүгээр нэг нь ялгаа бол байгаа л гэж хэлээ. Янз янзын ялгаатай. 은사는 여러 가지로 Эсвэл бэлэг авьяас бол янз янз гэсэн үг шүү дээ. Ариун сүнс бол адилхан гэж 여러 хэлж 가지가 байна. 있다. Янз янзын бэлэг авьяас байгаа. 우리가 한 몸 많은 지체를 가졌으나 бид нар нэг бие болж олон эргэтэнтэй тийм учраас эргэтэн бор тустай үүрэгтэй гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр зэрэг 다양성을 인정. одоо нөгөө зэрэг див ярихаас илүүгээр зүгээр ялгаатай шүүлэгч хэлмээр байна. Үүргийн хувьд бол ялгаатай. 그래서 우리는 서로 다른 지체들의 은사를 수용할 수 있는 마음을 가져야 Тэгэхээр зэрэг бид нар нөгөө бусад хүмүүсийн тэр бэлэг авьяасыг хүндлэхийг сурах хэрэгтэй. 나쁜 게 아니야. Бусад хүмүүст байгаа зүйл муухай биш, сайхан. Тийм бусад хүмүүсийн бэлэг авьяасыг одоо хүлээн зөвшөөрөх чухалчлах одоо тийм санаатай байх хэрэгтэй. 몸의 생활을 한다 그랬죠. Бид нэр биеийн чуулганы амьдралаар амьдрэх хүн 나와 같지 않은 янз янзын авьяас бэлэг байгаа гэдэг байна. 내 마음에 Над шиг биш. Миний сэтгэлд нийцэхгүй байна гэд тэр хүн нөгөө хүн маань бас муу биш шүү дээ. 다른 Надад 몸에 байхгүй. 꼭 필요한 지체의 기능이 있습니다. Надад байхгүй болооч бид чухал хэрэгтэй. Тийм л одоо үүрэг тэр нөгөө хүнд байгаа гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас хүлээн авах, хүндлэх сэтгэлтэй байх. 사랑하는 마음을 Бусдад байгаа бэлэг авьяасыг хайрлах чадвартай байх хэрэгтэй. 그래서 우리는 Тийм учраас бид нар 나와 다른 어떤 사람들의 одоо ямар надаас 기능에 대하여 одоо өөр бэлэг авьяастай юу үүрэгтэй хүний 필요하다라고 하는 그런 느낌. хүнтэй уулзахтаа өөр бэлэг авьяастай хүнтэй уулзахтаа энэ ах ч гэсэн надад хэрэгтэй 워시아니 гэж хүлээн авах хэрэгтэй. 중국말 워시아니 시야 워시아니 나는 당신이 필요하다. Надад та хэрэгтэй. 뭐 뿌야니 하면 안 돼. 필요 없다. 우리는 다른 지체에 대해서 볼 때 다른 것을 볼 때 아우 저는 좋다고 해. Бус хүмүүс тандаад тийм ээ бус хүмүүсийн бэлэг авьяасыг хараад хүлээн авах. Та надад үнэхээр хэрэгтэй шүү гэж хэлэх хэрэгтэй. 둘째로는요. Хоёрдугаарт нэгдүгээр 전혀 랭크가 없다. 등급이 없다라고 말하는 거예요. бас тэгээд хоёрдугаарт нь бүр ялгаа зэрэг дэв шиг тийм хөө 교회의 зэрэглэл байхгүй гэж бас хэлж чадахгүй. Коринтын 둘째는 셋째는 이런 14-р бүлэг дээр юм да. Одоо нэгдүгээрт нь тийм, хоёрдугаарт нь тийм, гуравдугаарт нь тийм гэж хэлсэн байна. Тэгээд байхгүй тийм бурхны чуулганд бол тэг ихэнд элчнэр дараа нь шивүүлэгчгээд 1 2 3 4 гэж байна. 둘째는 선지자. Нэгдүгээрт нь элч, хоёрдугаарт нь шивүүлэгч, гуравдугаарт нь багш, дараа нь одоо хүч чадал мэтэр ингээд зэрэглэж хэлсэн байдаг. 그래서 그 팀 씨. 뒤에 있는 은사랑 앞에 있는 은사를 팀 씨. 존중하는 것이 Одоо хойно байгаа бэлэг авьяасууд өмнөх бэлэг авьяасыг хүндлэх хэрэгтэй гэдэг талаас нь бол бид нар бас хүлээн зөвшөөрнө. 은사에 있어서 Бэлэг авьяасын тухайд 가장 бурхан 권위 있게 부여하는 자는 사도예요. бурхан өгсөн бэлэг авьяастаар хамгийн одоо эрх мэдэлтэй гэж хэлж болох нь элч. 그 사람이 사도적인 은사를 갖고 있다면
Хэрв тэр хүн элчийн одоо бэлэгтэй болвол чуулган 그들을 түүнийг 존중하고 тийм хүмүүсийг хүндэлж 지혜를 эрхэмлэхийг сурах хэрэгтэй. 함부로 회방하면 큰일. Дураараа шүүмжлэх юм бол одоо том асуудал үүснэ. 구약으로 말하면 모세와 같은 Хуучин гэрээгээр харах юм бол 사도 바울이 Моси, шинэ гэрээр ярих юм бол Илч Паул, элч нарыг ярьж болно. Хэлж байгаа юм. 사도들은 가서 교회를 세운 사람들, Элч нар гэдэг бол яваад чуулганыг босгосон хүмүүс. 진리를 단정하고 Үннийг одоо 복음을 전해 дэлгэрүүлсэн. Сайн мэдээгээр дамжуулан чуулганыг босгосон хүмүүс юм аа. 그들에 의해서 교회가 세워졌어요. Тэдний 적어도 어떤- 하나라도 үйл хэрэгээр дамжуулан чуулган босгогдсон байгаа шүү дээ. 다른 이들에게는 나가 사도가 아니죠. 너희에게는 Та бусад хүмүүст бол би илч биш боловч би та нарт бол илч мөн гэж Коринтынд хэлсэн байдаг. 교회가 좀 Тэдний учир чуулган босгогддог. Илч нарын учир. 교회가 사도에 대해서 잘 알지 못하고 거역할 때 흑암에 떨어지게 돼요. Чуулган илч нарт дандаад одоо сэтгэлээ хаах юм бол харанхуйд унана гэдэг Библиэр хэлж байна. 보내셨다는 Илч гэдэг нь угаасаа бурханы илгээсэн хүн гэдэг тийм утгатай. Бурханаас 어떤 илгээгдсэн хүн. 지위보다도 사도들 Илчийг бид нар ямар нэгэн байр суурь гэж ойлгохоос илүүгээр 왜 그들이 яагаад тэд нар 가장 중요한 사람 хамгийн чухал бэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Яг л тэд нар бурхан илгээсэн учраас тэд нар ирхэн байгаа юм. Түүнээс зэрэг дэвэр бид нар ярьж байгаа биш. 선지자 Ишүүлэгч 선지자도 중요한 ишүүлэгч ч гэсэн маш их чухал. 하나님의 뜻을 말해요. Ишүүлэгч гэдэг хүн бол бурханы хүслийг хэлдэг хүмүүс, ярьдаг хүмүүс. 당시에 Одоо Иремья, Исая 하나님의 ишүүлэгч нар байгаа шүү дээ. Тэд нар ч гэсэн тухайн үед бурханы сэтгэлийг ойлгоод 하나님의 음성을 들어요. бурханы дуу хоолойг сонсоод тэгээд тэд нар одоо хэлсэн байгаа. Тэднэрт хэлсэн байгаа. Ард түмэнд хэлсэн байгаа. Израильчууд 선지자가 다 шинэ гэрээнд ч гэсэн ишүүлэгчд байгаа. 고린도 14장에도 은사를 사모하랬어요. Тийм. 예언의 Коринти 14 дугаар бүлэгдэр ч гэсэн ишүүлгийн бэлэг авьяасыг та нар мөрдөж мөшгөхөр гэсэн. 사도 바울은 일치 바울. 선지자인 동시에 사도예요. Илч Паул өөрөө илч мөртлөө ишүүлэгч. Бас тэр бол багш пастор хүн. 선지자지만 사도가 아닐 수 있어요. 교사지만 사도가 아닐 수 있어요. Гэхдээ 그 тийм ээ. 사람들은 사도의 직분을 가진 사도 중에도 큰 사도가 있어요. 작은 사도. Одоо бид нар ингээ Библийг унших юм бол элчнэрийн донд ч гэсэн бас нөгөө тэргүүн элч гэж байгаа. Бас 성경엔 등급이 전혀 없다라고 말하고 Библиэлд ерөөс зэрэг дэв зэнда байхгүй гэж бас хэлж чадахгүй. Ямар нэгэн 그렇지만 гэхдээ 정말 당신이 사도라는 당신이 자신을 맞춰요. гэхдээ үнэхээр тэр хүн өөр элч мөн бол өөрийгөө доошлуулж те Паул шиг явах хэрэгтэй. Та нар бол хүндлэгдэж би бол доромжлогдож байна гэж хэлсэн. Та нар ухаантай болж бид нар бол мөнхөг явж байна гэж Паул хэлсэн. 찌꺼기 같은 자들이 Одоо та нар бол бид нар бол дэлхийд үзмэр бит болсон хүмүүс байна. 사도 바울이 아니에요. Энэ бол Паул өөрийгөө хэлсэн үг байна. Өөрийнх нь хэлсэн. 정말 그들이 사도라면 Үнэхээр элч гэдэг хүн бол элч мөн бол 자기 자세를 부리지 않겠죠. 자신을 낮추어 섬기기. элч мөн бол өөрийгөө дорд болгож өөрийгөө доошлуулж үйлчлэх хэрэгтэй. 나이가 있는 아셨습니까? Яг тэр Коринтын бол түүний хүүхдүүд гэсэн үг. 사도라면 어떤 사람이 사도라면 Хэрвээ элч хүн мөн бол түн элч хүнийг эсэргүүцэх. 저에게는 흑암이 Түнд тэр эсэргүүцэгч хүнд одоо зөвхөн харанхуй 왜냐면 шин. 하나님이 бурхан 그를 통해 말씀하는 사람 яг л бурхан тэднэрээ дамжин ярьдаг учраас. 하나님은 이 시대에도 역사하시나요? Бурхан энэ үед ч гэсэн үлдэж байгаа юм 초대만 биш үү? 역사하시나요?
Анхны үед бурхан үлдсэн юм. Энэ үед үлдэхгүй юм гэж юу? Энэ үед ч гэсэн тэгвэл хүнийг босгох ёстой биш үү? Бурхан энэ үед ч гэсэн хүнийг босгосон. 바울을 대적하는 사람 있었나요? Паулыг эсэргүүцсэн хүмүүс байсан уу тухайн үед? Байсан уу? 예? Байсан уу? 아니 초대교회 Анхны үед Илч Паулыг эсэргүүцсэн хүмүүс байсан уу? 있을까요, 없을까요? Тэгвэл өнөөдөр байна уу үгүй юу? Тийм хүнийг эсэргүүцэх хүмүүс байна уу? 대답했어요. 대답이 됐냐고. 답변이. 예? А энэ хүн хариулт аваа гэж асууж. 네, 제가 그랬잖아요. 질문이 굉장히 중요한 질문. Одоо энэ ах асуусан асуулт нь үнэхээр чухал асуулт байна. 그러나 제가 이제 마지막으로 Бизнес одоо дүгнэлт хэлэхэд 그리스도의 오늘 제목이 뭐예요? өнөөдрийн сэдв юу вэ? 읽어보세요. Христийн хүний итгэлийн үндэс. 어? 오늘 저녁에 축제 없었어요? 믿음의 기본. 영어로 Basic Foundation of the Christian Faith. 어? 이 기본이 되지 않으면 Энэ үндэс суурь нь зөв 기본이 болохгүй. 안 되잖아. Үндэс суурь тавигдахгүй болвол 사도도 소용없고 элч нар 선지자도 소용없고 элч нар ишүүлэгчтэй 교사도 소용없고 목사도 소용없고 그리스도의 생활도 소용없고 아무 소용이 없는데 이 Христийн 기본이 안 амьдрал 되면 ерөөсө 이게 биелэх. 기본이에요. Энэ бол үндэсэн асуудал. Яг үндэс нь. 여러분의 기본적인 믿음이 확실하게 돼야 Та нарын итгэл 주님이 여러분들을 장래 여러모로 зөв болж ээж та нар бурхан та нарыг цааш маш олон талаас хэрэглэж чадна. 그리스도의 몸도 건축되시고 Христийн бич та нараа дамжин байгуулагдана. Янз янз авяас бэлэгчсэн та нараа дамжин гарч чадна. 주님께서 여러분들을 Эзэн та нарыг өрөөхийг хүсэж байна. 기도해 Амен. Залбирая. 하나님 감사합니다. Бурхан минь танд 가장 хэлж 중요한 өнөөдөр маш 로마 чухал 말씀을 중심으로 봤습니다. Ороны үгийг одоо галзсан болж ярьлаа. Бурхан минь энэ үгийг гадаадаас ирсэн ахтууд солонгос ахтууд нарч ч гэсэн эзэн та үеийг хайрлаж тэгээд эзэн энэ ойлгосноор газар газар Христийн бие болсон чуулган босгохыг хүсэж байна. Эзэн минь та өрөөж өгөөч. 이 말씀을 축복하는 Энэ үгийг та өрөөж өгөөч. Есүс Христийн нэрээр залбирanгуулаа. Залбирanгуулаа. Залбирангуулаа. Залбирангуулаа.